За сайн бацхан уу сонсогчдоо, энэ удаад их орны хааны Улаанбаатар хотоос тэгье. Мөн наги там хүндээ мэдчихэж байна. Нагаар сайн сайхан. Оо юу ах вэ тэгэл. Амдрал. Түрүүн түрүүчийн дугаараар дэгивт хоёр тав хүндээ Улаанбаатар Hub Innovation Center-тэ live events хон байгуулад уулзсан байгаа те. Тэгээд тэр чинь битээ ном уншлахгүй баг 4-7 онцсон гэсэн үг те. Айгүй 4-7-ын дараа ном уншлаа. Тэгээд та нартаа нэгэн гой номны талаар танилцуулахар бэлдсэн багаа. Аха. За тэгээд хүлэн авна. Тухсан сууж хүлэн авсан нь. Алхаж байгаа чинь төлөө чааж. Тэгээд тийш үү те. Болон сууж байгаа сонсол бүр гой. За энэ тагийн минь дугаарын ном байлгохоор Factfulness гэд нэртэй те. Юмиг альва зүйлийг баримт нотлоготоогоор тайлбарлах, ойлгох гэдэг тийм хугацаанд энэ талаар Hans Rosling гэд зохиолч юм бичсэн юм ном байгаа. А сүүлийн үед маш их дүүлэн сүгэн тарьж байгаа юм ном байгаа. Наг номныхаа талаар товчхон танилцуулахгүй. Тэгэхээр чи бас хэллээ. Энэ ном маань төвлөцснээс хойш нэгэн шуугаан тарьч те. Жишээлбэл Америк ерөнхийлөгч асан Барак Обама, та бүхний мэдих Microsoft-ийн үндэслэгч Билл Гейтсийн те бараг уншсан хамгийн шилдэг номуудын хамгийн чухал ойлголтыг өгсөн номуудын нэгт зүйсэр багтсан байгаа те. Тэгэхээр энэ ном нь хэвлэгдэж гарангуудаа New York Times-ийн шилдэг номын чагсалтанд мөн шууд орч те. Мөн Wall Street Journal байна, Irish Times, те, Guardian гэд сэтгүүлүүдийн шилдэг номын чагсалтанд зүйсэр ороод бас нэлээд олон хил дээр хэвлэгдэж дэлхийд даяар олон уншигчдыг байн үнэхээр байлдан тоглож чадж байгаа нь. Тэгээ бас уншигчдаж гисэн ингээд хүний бидний дэлхийг одоо дэлхийд одоо юу болоод байна те тэрийг харж байгаа үнцгийг үнэхээр одоо баг хөсгөл мэтэр тэг өөрчилж чадсан нэг тийм гайхалтай уран бүтээл болсон нь харагдаж байгаа. За тэгээ номныхоо авторын талаар зохиолчдын талаар жоохон танилцуулъя. Сая Hans Rosling гэдэг зохиолч гэж ярьлаа тий. Тэгээд энэ зохиолчоос минь гадна дахиад хоёр хүн байгаа. Hans Rosling-ийн Ola гэдэг хүн. А тэгээд хүүгийнхэн ихнэр Birn Anna гэд гурлаа нийлж битсэн байгаа. Эдгээр гурван зохиолч маань хэрэг та бүхний мэддэг бол Gapminder гэдэг аягүй гоё. А тийм дэлхийн янз бүрийн улсуудын статистикийг маш ойлгомжтойгоор маш гоёор төрсөлж харуулдаг тийм графикийн вебсайт үүдэг. Тэр вебсайтыг үндэслэсэн хүмүүс байгаа. Хэрэв мэдгүй бол нэг ороод үзээрэй, маш сонирхолтой вебсайт байгаа. За тэгээд Hans Rosling-ийн талаар жоохон танилцуулах болохгүй. Зохиолч маань 1948 онд төрсэн швед хүн байгаа. Шведэд эмч, тэгээд статистикийн мэрэгчлэр сураад бас эмчлэгт бас мэрэгчлэл дэвшүүлж часан. Ерөнхийдөө эмчээр төгснөөс хойш Африк, Азийн бүр орнуудад эмчээрээ ажиллаа тий. Одоо Эбола ч юм уу 2014 он сайхан гарсан Эбола гэх мэт маш хортой халдвар төвчнүүдийн голомт үүсэн шалтгаануудыг тодруулахад өндөр хувь нэмэр оруулж байсан ийм алдартай одоо судлаач те эмч статистикч юм байгаа. А тэгээд дээрэс нь дэлхийн эрүүл мэндийн одоо эдийн засаг одоо нийгмийн чиг хандлагуудыг нэг баримт нотлоготоор тайлбарлах тийм янз бүрийн одоо илтгэлүүдийг дэлхийд даяар хийж иржсэн. Тэгээд энэ илтгэлүүдээрээ бас маш алдартай. За тэгээд 2012 онд одоо хамгийн нөлөө бүхий 100 хүний нэг гэдгээр таймсэнээс одоо шагнуулжсэн юм хүн байна. Энэ номоо анх одоо 2015 онд бичиж эхлэх үед зохиолч маань хэдэн сарын дараа хорт хавтартай болох нь тогтоогцсон. Номоо хорт хавтартай болсон ч гэсэн өвлцүүл бичээрсэн энийгээ дуусгана гэдээ тэгээд 17 онд эмнэлгийн орон дээр сүүлийн хитэн амьдралынхаа өдрийн тэрхүү одоо торгон агшинд номныхоо сүүлийн драфтыг хянаад тгээ суучсан байгаа. Тэгээ маш одоо энэ номыг гүцээгээд үхчихэж байгаадаа маш их өртөө сэтгэл хангалуунаар одоо хорвоог хэрэгсэн гэж хүүн болон хүүгийнхэн ихнэр ном дээр бичсэн байдаг. Тэгэхээр үнэхээр энэ хүний одоо насаараа хөдөлмөрлсөн те тэр үрдүн бас бидэнд өгсөн асар том бэлэг гэж ер нь бол энэ номыг ойлгож байгаа те. Тэгэхээр энэ ном дээр ерөнхийдөө дэлхийн энэ өөрөнгө имч эрүүл мэндийн хүн шүү дээ тий. Тэгэхээр ялангуяа дэлхийн хүмүүсийн эрүүл мэндийн явц ямар байгаа юм тий.
тэн дээр бидний үнэхээр зөв ойлгож байгаа мүгүй юу те. Тэгэхээр тэр буруу ойлголтыг хамгийн гол нь энэ хүн засаж гаргаж ирсэн те. Яагаад бид нэр тэрийг буруу ойлгоод байгаа гэдгийг нь үндслэлтэйгэл тайлбарлаж өгсөн байгаа юм л та. Тэгэхээр энэ дээр нэг ингээд нэг жишээ асуулт байна л та тийм үү. Тэгэхээр дэлхийн нийт хүн амын ихэнх нь хаана амьдардаг вэ гэж. За та бүхэн бас бодож үзээрэй. Тэгэхээр нэгдүгээрт low income буюу бага орлоготой орнуудад амьдардаг. Хоёрдугаар нь middle income буюу дундаж орлоготой орнуудад амьдардаг тийм. А гуравдугаар өндөр орлоготой буюу high income орнуудад амьдардаг. Тэгэхээр та ч гэсэн бодоод үз. Энэ асуултын хариулт нь юу вэ? Тэгэхээр энэ асуултын хариулт нь бол зөв хариулт нь бол B буюу дэлхийн хүн амын ихэнх нь дундаж орлоготой орнуудад амьдардаг юм байна гэж. Гэтэл энийг энэ судалгааныхаа туршид аваад үзэхэд 14 орны 12 мянган хүн дээр судлаад үзэхэд тийм үү. Яг энийг иймэрхүү хэмжээний 13 асуултаас хүмүүс ер нь дунджаар нэг хоёрыг нь л зөв хийжсэн байна. Тэгэхээр тэр мань юу гэсэн үг вэ гэхээр тэр 12 мянган хүн дотор тийм үү. Энэ чинь нөгөө дэлхийд ингээд янз бүрийн ихтгэл тавиад тийе конференц дээр ингээд явахаар зарим нь тийе одоо оюутнууд байна, багш нар байна, зарим нь бүр ингээд Нобелийн шагналтай хүмүүс байна тийе. Эсвэл хөрөнгө оруулалтын банкирууд байна, эсвэл дэлхийн томоохон үндэстэн дамсан компаниудын захирлууд байна тийе. Ямар ч хүмүүс хамаагүй ерөөсө дандаа ихэнхэн дандаа буруу гэдэг юм байл, буруу хариулт юм байл да. Тэгэхээр тэр мань юу гэсэн үг вэ хэрэг? Тэр хүмүүс дэлхийн ертөнцид одоо бид нэр хүн төрөлхтний хувьд, эрүүл мэндийн хувьд бол янз бүрийн салбаруудын хувьд тэ хэрхэн хөгжин дэвшсэнийг дандаа буруу ойлгоцсон байна гэсэн үг. Тэгэхээр дандаа буруу ойлголттой яваад байна тийе. Тэгэхээр энийг л ерөөсө энэ хүн энэ номоороо бодтой хамгийн гол нь факт дээр үндэслэж тайлбарлаад яг 10 тийм шалтгаанаас болж бид нэр ингэ дэлхийн ертөнцөө буруу ойлгох юм байна гэдэг тэр 10 шалтгааныг энэ тэр 10 бүлэгт хувааж гаргаж ирсэн байна тий. За тэгээд нэгдүгээр эхний бүлэг рүүгээ ингээд орцгоё тий. Тэнд. За эхний бүлэг маань болохоор the gap instinct буюу альва хоёр зүйлийн хооронд том ялгаа байдаг гэдэг тийм буруу ойлголт юм байна л да. Ер нь хүмүүс тэгээд ямар нэгэн зүйлийг ойлгохдоо ингээд хоёр эсрэг тесрэг туйлд хувааж юм бол өөртнийхээ ойлгомжтой санагдах. Тэгээд сайн муу ч юм уу тий. Баян ядуу ч гэдэг юм уу. Ийм эсрэг тесрэг зүйлд ингээд хуваагаад тэр хоёрын хооронд юм зөрчил үүсэж байгаа мэтэр өөртөө ингээд тайлбарлаж байгаа бол илүү сонирхолтой байдаг. Тэгээд бидний сайн мэддэг нөгөө хөгжингүй орон, буурал орон гэдэг маань бас үндэ бол асар буруу ойлголт юм байна л да. Яг ингээд тоо баримтээр хараад үзэнгүүт тийм хөгжингүй буурал гэдэг хуваагдаа тэ тэр хоёрын хооронд асар том орлого ялгаа байгаа юу гэдэг юм байхгүй. 1965 оны үед яг байсан юм байна. Тэрнээс хойш ингээд тэр хоорондох ялгаа нь багасаар аваад одоо болохоор тийм үргэлжилсэн одоо хэлбэрийн орлогын түвшин болоход тусаа байдаг тэ тэр нэг жиг тархалттай болсон байт юм байна. Тэгээд сая нагийн асуулт байсан тэ ихэнх ус нь бол дундаж орлоготой усуд байдаг гэж. Энэ орлоготой усуд нь болохоор нийт дэлхийн хүн амын 75% нийцэлтэй юм байна. Тэгээд буура орн болохоор 9% эзэлдэг. Тэр чинь тэр буура орн хөгжингүй орн гэдэг энэ хоёр том одоо группийн хооронд том ялгаа байна гэдэг бол маш буруу ойлголт юм л да. За тэгээд цохолт маань энийг одоо айгүй ихтэй ойлгоо тийм 1990-ийн онд ер нь энэ дэлхийн хүн амын чинь дөрвөн төрлийн орлогын түвшинд хуваачвал яасан бэ гэдэг тийм санааг төвшүүлсэн. Тэгээд олон том олон улсын байгууллагуудад лобби хийсэн тий. Тэгээд үүний ачаар 17 жилийн дараа дөнгөж 2016 онд цохолч маань хор тавтартайгаа тэмцэж байгаа тэр үед дөнгөж Дэлхийн банк нэрээ тийм юм байна аа дөрөв төвчний орлогоор ингэж усад юу хаахан зүйл байна гэж тогтоосон байгаа. Тэгээд тэр дөрөв төвчнийхээ товчхон тайлбарлахад нэгдүгээр төвч нь болохоор айл өрхөөтэй өдөрт 2 доллараас бага орлого дээр амьдардаг тийм одоо буура орнууд буура одоо хүмүүсийг нэгдүгээр төвчний хүмүүс гэж байгаа. Тэгээд энэ хүмүүс нь ерөнхийдөө Дэлхийн хүн амын 1 тэрбумыг эзэлдэг. Дэлхийн 7 тэрбум хүн амтай тийм. За тэгээд энэ хүмүүс яадаг вэ гэхээр ерөөдөө гутал байхгүй тэгээд идэв хүмүүс аял гал дээр хийж иддэг арай гэж өдрийн хоолоо зогоодог шалан дээр унтдаг тий гуц байхгүй ор морж байхгүй тийм байдалтай маш тийм ядуу зүтэй амьдардаг. За левел 2-т нь болохоор өдөрт 2 доллараас 8 долларын хооронд амьдардаг өрхүүд хамрагддаг юм байна. За эднэрт нь болохоор ерөөдөө хятад ч юм уу тий Замбия, Бангладеш гэсэн энтгэг гэсэн улсууд хамрагд гэмэн. Энэ улсуудын хүмүүс дундаж хүмүүсний яадаг вэ гэхэд тэнгүүд ерөөхдөө ундаг дугуйтай болсон тийм ундаг дугуйтай тэгээд арай боловсронгуй
зуухтай тэн дээр ингээ хоолоо хийгээд идэх боломжтой, арай аюулгүй хөцөл. Тэгээд хамгийн гол матрастай, матрас дээр үнддэг гуталтай. Тэгээд арай нэг амьдралын төвшин дэшилж байгаа. За тэгээд левел 3 нь болохоор ерөнхийдөө өдрийн $8 32 долларын хооронд амьдардаг хүмүүс байгаа. Энэ хүмүүс маань болохоор энэ категорид ерөнхийдөө 2 тэрбум амьдардаг. Энэ 2 тэрбум дотор монголч гэсэн, Монголын дундаж хүн амж гэсэн багтдсан байна. За эдгээр нь болохоор ерөнхийдөө анх удаа тийм гэрэл цахилгаантай болж байгаа. А тэгээд хүр өвчтэй болж байгаа. Ерөнхийдөө цахилгаан бараануудтай болж байгаа гэсэн. Тэгээд яадаг боловсралтын төвшин нэлээд дээш нь ерөнхийдөө 10 жилийн боловсралтай тийм хүмүүс байдаг. А тэгээд өдөр болгон янз бүрийн хоол хийж идэх боломжтой. Ерөнхийдөө тэтэл хүнс тэтэлээр хомсдохгүй болсон юм хүмүүс байгаа. За тэгээд хамгийн сүүлийнх нь левел 4-ийн буюу хамгийн өндөр орлоготой хүмүүс нь өдөрт $32 илүү тийм орлоготой хүмүүс өрхүүд байгаа. Энд нэг тэрбум хүн багтдаг. Энд нь ерөнхийдөө Америк тэгээд баруун Европын улсууд ерөнхийдөө орно гэсэн үг. Энэ хүмүүс нь ерөнхийдөө байшинтай, машинтай тий. А тэгээд ер нь бол хэрэглээ бол маш өндөр үнэтэй. Тэгээд боловсролын түвшин дор хаяж 12 жил тэгээд боловсролтой тийм хүмүүс ордог юм байна. За тэгээд ийм сая бол жоохон улс улсын дунджаар ярилаад, гэтээ улс олгонд энэ дөрвөн төрлийн өөр өөр төвшний хүмүүс амьдарч болно. Орлогын төвшнгөөр ялгаатай. Аа тэгээ 200 гаруй жилийн өмнө болохоор ерөөдөө энэ левел 1 буюу буура группийн одоо хүмүүс нь дэлхийн нийт хүмүүсийн 85% эзэлдэг байсан бол одоо дүнгийн 9% эзэлдэг болсон. Энэ бол асар том дэвшил. Энийг ингэж факттайгаар харах юм бол үндэ төл дэлхийн ертөнц маш одоо эргээр өөрчлөгдөж байгааг бид нэр олж харах болно. За хүмүүс одоо ийм хүм мэдээллүүдийг авсан хэдий ч гэсэн яадаг юм байна л да. Аа ингэж хөгжингүү орон, буура орон гэж ялгаж яриа бойлдгүй юм байна. Юурээс яриа л өгдөг. Тэгээд энэ юуны цаан шалтгаан болгоод түрүү хэлсэн. Заавал ингэж хоёр туйлд хувааж ярих дуртай байдаг. Үүнээс ингэж бид нарт энэ номыг уншсанаар яаж сэргийлэх вэ гэдэнгүүд ерхийдөө хэдтэй арга байгаа. Хоёр аргыг тоцолж хэлий. Нэг арга нь болохоор дунджаас зайлсхийх хэрэгтэй. Жишээлбэл эмэгтэй хүмүүс, эрэгтэй хүмүүсээс илүү толгой муутай гэдэг юм уу тийм. Дунджийг үзүүл ингээд шалгалтынх нь оноо найраа эмэгтэй хүмүүс дунджаар бага байдаг ч гэдэг юм уу тийм. Тэрнгээр тайлбарладаг. Тэгтээ ингээд яг баримтаа ингээд тэр дунджаа задлаад үзэнгүүт, задрааг нь үзэнгүүт их эмэгтэй хүн, эрэгтэй хүмүүс яг адилхан одоо шалгалтын оноотой байдаг юм л да. Зөвхөн жоохон нэг хэсэг бүлийн эмэгтэй хүмүүс нь илүү бага оноотой. Тэгээд жоохон нэг хэсэг бүлийн эрэгтэй хүмүүс нь илүү өндөр оноотой. Үүнээс болоод дунджийн нэм ялгаатай болч тийм. Тэгэхээр дунджийг харахаас илүүгээр илүү тэр цаана байгаа одоо самплийг нь харах нь зүйтэй юм шүү гэдгийг онцсон. Тэгээд бас одоо левел 4-ийн үүтэй хамгийн өндөр орлоготой хүмүүс бол тэрний доотлолт бол олон янзын орлоготой хүмүүс байгаа гэдгийг ойлгох хэрэгтэй. Ялангуяа энэ номын үстэй хүмүүс бол левел 4-ийн хах айгүй магадaltaа гэж цогцолж байна онцлон байгаа. Тэгэхээр хоёр дахь шалтгаанд нь negative instinct буюу одоо бидээр бол сөрөг хандлага гэдээ орчуулдаг. Тэгэхээр хүн чинь нөгөө аливаа зүйлийг харахтаа тий дандаа тийм сөрөг талыг нь илүү олж харддаг тий. Тэгээд сөрөг талаас нь илүү болж одоо сэтгэл зовондөг ч юм уу тийм байдаг юм байна л да. Тэгэхээр тэр үзэл маань буцаад ингээд дэлхийд аяар ямар ингээд бидний нэлийн прогресс явцсныг нь те тэрнээсээ болоод буруугаар ойлгохдаг, буруугаар хардаг те. Жишээлбэл тэрний нэг хамгийн тод жишээ гэх юм бол одоо extreme poverty буюу те одоо туйлын ядуурлал нь те. Тэгэхээр энэ нэг юм асуулт байгаа юм л да. Сүүлийн 20 жилд одоо нэг ядуурлалд амьдарч байгаа хүмүүсийн одоо пропорц нь хувь нь одоо хэд тэр хүмүүс ихсэж үгүй багсч оо тий. Тэгэхээр мэдээж тэрний нэг сонголтууд нь болохоор тий нэг ядуурсан хүмүүс тий хоёр дахин доорж хоёр дахин ихсэн ч юм уу эсвэл дараагийн хариулт нь болохоор ерөнхийдөө бол яг адилхан хэмжээнд байгаа сүүлийн 20 жил тий эсвэл ингээд 3 дахь хариулт нь хоёр дахин багссан гэсэн. Тэгэхээр та бүхэн ч гэсэн өөрсдөө хариултаа тунгаан үз тий. Тэгэхээр энэний зөв хариулт маань юу гэхээр хоёр дахин багассан байх юм байна л да. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр сүүлийн 20 жилд нэг ядуур, туйлын ядуурлалд амьдарч байгаа хүмүүс одоо ахсаас илүү нэ, ахсаа хахс доорж хахс хувь нь
тэрнээс гарсан илүү жоохон дээшээ болсон гэсэн үг. Тэгэхээр 1800 онд те дэлхийн нийт хүн амын 85 хүн тийм хэмжээнд байсан байл та нэг ядуурл. Гэтэл өнөөдөр 1990 онд тэр 85 хүн маань 29% хүртлээр буураад өнөөдөр бүр айхалтай дэлхийн нийт хүн амын 9% нь туйлын ядуурлалтай амьдарч байгаа юм байна те. Тэгэхээр энэ бол хүндрэлтний хувьд бол сүүлийн 200 жил дотор үнэхээр хурцдсан гайхалтай том амжилт гэсэн үг те. Тэгээд жишээлбэл дундаж наслалт байна те. Дундаж дэлхийн дундаж наслалтыг мэдвгүй. Дундаж наслалт 50 юм уу, 60 юм уу, 70 юм уу те. Тэр та бүхэн ч гэсэн бодоод үз. Тэгэхээр энэ дээр магадгүй энэ дээр бас ингэдэг нөгөө энэ тэр 14,000 хүний судалгаа авахуд те. 10-аас бага хүн л зөв хэрэглэсэн байна те. Тэгэхээр энэ дэлхийн дундаж наслалт өнөөдөр 72 гэдэг юм байна. 72 те. Тэгэхээр 73 онд за 30 гаруй жилийн өмнө 60 нас байсан байна. Гэтэл сүүлийн 30 жилийн дотор бид нөгөө дундаж наслалтаа 60-аас 72 хүргэсэн тийм гайхалтай амжилт байгаа юм л та. Тэгэхээр ийм өндөр амжилтанд бид нэр сүүлийн за 30 жил хүртэл ингээд хүрчээд байхад яагаад бид нэр тантай юмыг сөргөөр хараад байгаа юм те? Яагаад тэрийг бид нөр өнөөдөр ийм хөгжил төвчлээ үүсгэж байгаа гэхээр хүн чинь нөгөө өөрөө негатив инстинкт буюу те аливаа зүйлийг ингээд сөргөөр хардаг тэр хандлага маань ингээд бид нэрийг дандаа буруу талаас нь харуулад байдаг юм байна л та. Тэ? Тэгэхээр энээс ингээд жишээлбэл яагаад ингэж юм бэ гэхээр одоо чи мэдээ байна тийм үү? Хүн болго ингээд мэдээ үзэхээр мэдэн дээр дандаа одоо Монгол дээр ч гэсэн та бүхэн айгүй ойлгомжтой харж байгаа. Мэдээ болгоноор хамгийн хүний анхаарал татсан тийм муу мэдээнүүд нь явагддаг тийм тэнд одоо тийм одоо машин мөрөлдөжээ ч юм уу нэг улс төрч тгийж муухай хэлжээ ч юм уу дандаа тийм муу муухай зүйлийг ингээд мэдээгээр яолаад байна тийм үү? Энэ бол зөвхөн Монголд явж байгаа зүйлч биш, ерөнхийдөө дэлхийн даяар медиагаар тийм хар мэдээ хамгийн хурдан хүнд хүрдэг юм байна л та. Тийм учраас мэдээ нэг мэдээж хүмүүст олон хүнд хүргэхийн тулд илүү хар мэдээгээ голчилж өрөө яваад байна. Гэтэл хар мэдээгээр явж байгаа чинь хүмүүс яадаг вэ гэхээр эдгээр бидний ойр орчинд болж байгаа дэлхийд ихэнх болж байгаа юм ерөөсөө болж байгаа бүтэн юм аалах гэж боддог. Гэтэл сайн мэдээнүүд нь өөрөө одоо мэдээ болж гардаггүй юм байна л та. Тэгэхээр энийг бид нэр яаж засах вэ гэхээр энд нь ингээд өөртөө ингээд тэрийг хамгийн гол нь ойлгож аваад те. За тэгэхээр сайн одоо юу телевизээр явж байгаа мэдээ чинь түүж авсан муу мэдээнүүдийг ингээд үнэхээр гаргаж байгаа юм байна шүү те. А тэрнээс биш ингээд ерөөхдөө том зургаар харах юм бол тэр муу мэдээ чинь дэлхийд үлж байгаа прогрессыг ерөөсөө харуулсан дүр зураг биш байгаа байхгүй те. Тэгэхээр тэрийг айгүй сайн мэдээнүүдтэй шүүлтэрдэж те ойлгох хэрэгтэй юм байна. Ер нь альва улс чинь нөгөө өөрийнхөө өнгөрсөн түүхийг те дандаа дүгэлж ярьдсан байна л та. Тэгэхээр одоо жишээлбэл бид нэр одоо Чингисийн Монгол гэж Чингисийн аймаг одоо томор боддог ч юм уу. Тэгэхээр тэр бол зөвхөн монголчууд ч биш, ер нь улс орон болгон хүмүүс болгон өөрсдийнхөө нөгөө өнгөрсөн туршлага тэр түүхээ давсан юм чи те. Давс хачирн дэмж томруулж ярих юм жоохон хандлага байдаг юм байна л та. Тэгж ингэснээрээ бид нэр ингээд дэлхий дээр прогресс дээр юу болоод байгааг те тэрийг ингээд дандаа буруу өнцгөөс ойлгочдөг. Тэгэхээр тэрүүгээрээ ингээд хөгтгөн болоод босод хүмүүстэйгээ хамтдаа хуваалцаад байдаг юм байна л та. За тэгээд ингээд дараагийнхаа бүлгэр бүтээр орцгоо. За дараагийн бүлэг маань болохоор аливаа хэсэл төвчлийг сулан шумаар үргэлжлэн гэж боддог тийм буруу ойлголт байгаа. За энийг тайлбарлахын өмнө хальт нэг асуулт асуухад асуулт асуу те. Дэлхийд юу надад 2 тэрбум хөгт байгаа. Тэ? Энийг та ирээдүйд 2100 онд те хэдэн тэрбум болно гэж бодож байна. Эхний А нь болохоор 4 тэрбум, хоёр дахь нь болохоор 3 тэрбум, гурав дахь нь болохоор 2 тэрбум бай өөрчлөгдөхгүй гэсэн юм гурван хариулт байгаа. За энэний зөв хариулт нь таа юу гэж бодож байна? Би сая жоохон хин төгччихэж байлаа л тоо те. Өсөлт нь нөгөө шулуун сумаар явахгүй шүү гэж хэлчихсэн болохоор та нар ерөөхдөө таамаглаж байгаа байх гэж бодож байна. Гэтэ зөв хариулт нь С юм а. Дэлхийн хүүхдийн тоо ирээдүйд 2100 он хүртэл 2 тэрбум тэр дээрэл үргэлжлэх юм байна. Энэ айгүй сонирхолтой санагдсан. Ерөөхдөө нийт хариулсан хүмүүсийн 85% нь буруу хариулт юм байна. За энэний шалтгаан нь болохоор сайн дээр өсөлт өржилт бол тэр чигээрээ өнгөсөнд ямар нэгэн ирээдүйд яг тэр чигээрээ шулуун шумаар үргэлжлэх гэж боддог. Энэ буруу ойлголт тийм байна. Жишээлбэл одоо дэлхийн хүн ам ерөөхдөө бол өнөө хүртэл маш хурдтай хөгжиж байгаа бол 2100 он хүртэл ер нь ингээд хөгжлөн өсөлт нь буураад
Тэгээ ерөнхийдөө 10-12 тэрбумын хооронд тогтно. Тэрнээс ашиг үсэхгүй гэдэг тийм нэгц үнсний байгууллагаас гаргасан үнэлгээ байгаа юм байна. За энэ дээр одоо ягаад энэ хүүхдийн тоо үсэхгүй байгаа талаар тайлбарласан нь болохоор ерөнхийдөө эмэгтэй хүмүүс орлого нь өсөх тусмаа ер нь өрхөөдтэй орлого нь өсөх тусмаа хүүхдийн тоо нь мурдаг хандлага байдаг юм байна л да. Дандам там хүн бодоцсон юм бол дээр үед те монголчууд малчин багтай илүү хүүхдийн тоо нь их байсан. Ягаад гэхээр олон хүүхд төрүүлсэн маа ажлын хүчтэй гэр орондоо туслах хүн ихтэй. Дээрээс нь хүүхдийн эмгэгдэл их байсан болохоор жишээл 5 хүүхдтэй хүүхд төрүүллээ гэхэд 2 нас ороод 3 л эрэнцээ төрн. Тэгэл 3 л ээж аваа гасарна. Тийм болохоор аль болох олон хүүхд төрүүлчих юм бол даатгал маягийн те баталга ээж аваагаа дараа нь хожим асрах юм баталгаа болох юм байсан юм л. Бас дээрээс нь нөгөө бэлгийн боловсрал гэж юм өгт байхгүй юм чинь хамгаалт мамалт гэж байхгүй. Тэгээд орлогын түвшин өсөд явангууд яадаг гэхээр ерөнхийдөө төрний тайлбарсан орлогын түвшин 2 3 4 дэх түвшний хүмүүс бүгдээрээ дунджаар одоогийн байдлаар 2.5 хүүхдтэй 2.5 гэдэг нэг дунджаар хэлж байгаа болохоор 2-3 хүүхд гэсэн үгтэй байт юм байна. Тэгээд энэ ирээдүйд ер нь 2 хүүхд болоод тогтчихно гэж тийм судалгаа байгаа юм байна. Орлогын түвшингийн хамгийн доогуур хүмүүс нь болохоор одоогийн байдлаар 5 хүүхдтэй байгаа юм байна. 1965 он нийт одоо айл өрхийн дундаж хүүхдийн тоо 5 байсан. Тэр нь аажмаар багасаар байгаа одоо дунджаар 2.5 болсон байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр орлогын түвшин байна ихсэх тусмаа хүүхдийн тоо багасаад тэр хэмжээгээр хүн амын өсөл нь багасж байгаа гэсэн үг юм аа. За тэгээд энэс цайлсхийхийн тулд энэ аливаа зүйл гэдэг нь шулуун сумаар өсдөггүй гэдгийг одоо хамгийн түрүүнд ойлгох хэрэгтэй. Энэ дээр хамгийн зүйл нэг зүйлийг хэлэхэд олон янзын өсөлтэй болно те. Тэрний дундаас өсч байгаа буурдаг тийм зүйлүүд бас байдаг юм л да. Аюу сонирхолтой. Жишээлбэл шүдний орхоотлолт орлогын түвшин бага байхад шүдний орхоолт бага байжсэнаа орлогын түвшин 3 буюу одоо монголчуудын дундаж иргэдийн түвшинд хүрэхээрээ хүүхдийн шүдний орхоотлол хамгийн өндөр байдаг. Дээрээс нь зам тээврийн ослоор нас барах хүмүүсийн тоо бас орлогын түвшин 3-та хүмүүст хамгийн их байдаг. А бас хүүхдийн ослол эмгэгдэл бас хамгийн их байдаг. Энэ аюу их тийм Монгол хазгилэгдэж байгаа зүйл юм шиг аюу санагдаж байна л та. Үүний цаана болохоро эцэг их юм боловсрал хангалтгүй орлого нь ихсний их болоод тэ хэвлэн ихсээд олон машинтай болоод чихэр боов хийдэд ингэж байгаа боловч тэрийгэ дагаад яаж одоо эрүүл мэндэ аюулгүй байдлаа хангах вэ гэдэг тэр боловсрал нь гүйцэд төрүүлэхгүй болохоор ийм асуудлууд гардаг юм байна. За тэгэхээр бүгдээрээ дараагийнхаа бүлэг рүү орцгоё тэ. Тэгэхээр дараагийн бүлэг маань the fear instinct буюу айцнаас гарч ирэх тэр хандлага. Тэгэхээр хүн за хүмүүсүүдийн юунаас айдаг вэ гэдэг ингээд санал асуулга явуулахаар ихэнтэй те. За тэгэл мого алд ч юм уу те өндрөөс зүгнээс ч юм уу те нисхээс эсвэл хулгнаас ч юм уу нэг тиймэрхүү хариулт байдаг те. Тэгэхээр яг уу айц гэдэг мань хүний ингээд хөвслийн явцад бол зайшгүй ингээд хүний тархинд бол үнэхээр гэнэт нь хүртэл ингээд шингээд үлдсэн зүйлтэй. Тэгэхээр яг тэгэхээр хүн гэдэг чинь өөр нэг хэдэн сая мянган жилийн өмнө амьтан байх та тий. Тэр fear буюу тэр айц байдаг учраас аратан амьтнаас ч юм уу тий өөрийгөө хамгаалдаг гэсэн юм байна л да. Жишээлбэл гинэт ингээд та нохоо ингээд одоо зуух гал ирэх юм бол та ингээд бодож амжаагүй ингээд одоо гүйтсэн мэт шүү дээ тий. Гүгээд ингээд хашаад авцсан байдаг ч юм уу. Тэр чинь юу гэхээр нөгөө айцнаас чинь болоод тархинд чинь бодохын зургуу ингээд үйлдэл хийчдэг тэр чинь болохоор нөгөө хүний тархинд ингээд хүн болгоны тархинд ингээд үлдсэн тийм хөвслийн үед гарч ирсэн зүйл гэдэг юм байна л да. Тэгэхээр энэ маань одоо хүртэл биднэрт байдаг учраас тэр нь тэгээд бас ингээд альва зүйлийг буруу ойлгот ч юм уу эсвэл ингээд хит юм нэг одоо баг жижиг юмнаас дэндүү туушиж айж буруу шийдвэр гаргах буруу өнцгэс харах дээр айгүй нөлөөлд юм байна л да. За жишээлбэл энэ дээр нэг тод шиг байгаа. А байгалийн гамшиг байна тийм үү. Тэгэхээр сүүлийн 100 жилдээ байгалийн гамшигаас болж насурсан хүний тоо одоо 2 дахин ихсэн үү эсвэл хэвээр үлдсэн үү эсвэл 2 дахин багассан үү тийм. Тэгэхээр энэний яг бодит одоо фактн дээр толуулсан хариулт нь болохоор хамгийн сүлж байгаа нь буюу 2 дахин багассан байдаг юм байна л та тийм. Гэтэл энийг тэр нөгөө энэ хүний судалгаанд оролцсон тэр 14,000 хүнээс ихэнх нь бас ихэнх нь гэж баг тэр чигээрээ шахан буруу хариулсан байдаг. Тэгэхээр таа ч гэсэн бас энэ дөрвөрийнхөө хариултыг нөгөө анзаарна үү тийм.
Тэгэхээр ингээл жишээлбэл онгоц одоо дэлбэрэх ч юм уу те оцолдох. Тэгэхээр одоо 2016 онд ингээд статистик аваад үзэх юм бол 40,000 онгоц амжилттай гадарсан байгаа те. Оо биш ээ 40 сая шуужлаараа 40 сая те. Гэтэл тэрнээс 10х нь одоо ацгүйтэж ингээд дэлбэрсэн те. Гэтэл тэрний ингээд та хувийн тооцоод зэрэг те. 40,000 саяас 10хан удаагийн газарлалт нь амжилттай болсон байна. Тэгэхээр энэний одоо эрсдлийнхэн магадлал нь одоо юу байх вэ? Тэгэхээр бид нэр ихтэй мэдэн дээр та ингэж ажиллах юм бол тэр 10 онгоц одоо сүрсэн тий тэр бол бүгдээрээ мэдээ болж гарсан байдаг тий. Тэгээл хүмүүс яа наа онгоцор нисгэ амар юм байна ч гэдэг юм уу тэр харин тэр хоёрын хооронд юм дээр ингэж айдснаас үүдсэн тэр инстинкт маань тий буцаад ингэ бидний буруу харахад айгүй их нөлөөлд юм байл л да. За тэгээд тэрнээс гадна бас тод жишээ бол терроризм байна тий. Терроризм гэл мэдээ болгон дээр гардаг терроризмээс улаад хэдэн хүн одоо нас урлаа ч юм уу тэн тим боллоо тэн тэгж бөмбөг дэлбэллээ тэн тэгж нөгөө амь оролт боллоо гэж ярьдаг тийм үү. Гэтэл яг ингээд статистик талаас ингээд аваад үзэхээр терроризмын эрсдэл тий. Одоо жишээлбэл ингээд таа магадгүй ингээд замаар гарах одоо терроризмээс болж амиа алдах эрсдэл маань зүгээр замаас гарч гац замаар гарч явахтаа тий машинтай хариулахгүй эрсдлээс гэдэг хід тэхэн баг гэдэг юм байл л да тий. Тэгэхээр ийм туйшралаасаа бид нэгдүгээр ангижрах хэвээр аз сал дэрийг ингээд бас ингээд салгаж ялгаж яг бодит эрсдэл үү эсвэл зүгээр ингээд толгоонд байгаа буруу ойлгосон эрсдэл үү тий. Тэрийг ойлгож чадах юм бол бас ингээд дэлхийд болсон тэр дэлхий дэхэнд болсон хүн ам тохиолсон тэр прогрессиг тий бас ингээд зөв өнцгөөс харахад нь зөв талаас нь зөв хандлагаар ингээд ойлгох нэ гэж энэ номон дээр хэлсэн байна. За хүмүүсийн бас одоо дэлхийн ертөнцийн дараа талаарх буруу ойлголт авдаг бас нэг шалтгаан нь болохоор альва нэг л зүйлийг хараад тий тэрнгэрээ ертөнцийг төсөөлөө том дүр зургийг олж харддаггүй тэр асуудал байгаа юм л та. Тэг чиийлбэл одоо ялангуяа тэлтлээвэл нэг хоёр төвшний орлоготой орнуудад болохоор ерөнхийдөө нөгөө эмчийн тоо болон эмнэлгийн тоо нь хүрэлцээг үүдэг. Тэгээд энэ эмч эмнэлгийн тоо угаасаа хүрэлцээг болохоор тэрнгээр нь одоо тухайн улсын эрүүл мэндийн байдлыг үнэлж дүгнэх нь угаасаа өрөөсгөл ойлголт гэдэг юм байна л да. Угаасаа хүрэлцээг үүдэг болохоор ийм орнууд хамгийн чухал зүйл нь болохоор урьдчилан зэрэглэх харгуудыг авах хамгийн хэрэгтэй гэдэг юм байна. Монголд бас аюул ажиллагддаг монголчууд болохоор сая орлогын төвшнгөө 3 дахь төвшн гэж хэлж байгаа ч гэсэн яг эрүүл мэндийнх нь үйлчлэгийг хараад зөв ерөнхийдөө нэг 2 дахь төвшнгийн орнуудтай ийм тэнцвэрж байдаг. Тэгээд иймэрхүү орнуудад яах вэ гэхээр хамгийн чухал нь урьдчилан сэргийлэхтэй вакцины сайн хэрэгтэй эцэг эхчүүд сайн боловсролтой байж ч энэ хүүхдийн эмгэгдэл өвчин зовлонгоос илүү сайн одоо тойрч гарах нь байна. За тэгээд иймэрхүү өгөөд том дүр зургаар те альва зүйлийг харж тийм зөвхөн нэг тоо баримтыг харж имий удаа бүрөөсгөл ойлгох гон тулд хит хит арга бий гэм байл та. Жишээлбэл одоо дэлхийд 2016 онд нэгээс багнаас нэраа өгөхөд 4.2 сая тийм нэраа өгд үсэн байна гэдэг тийм тоо өгчлээ. Аюу тухам тоо сонсгож байгаа боловч өмнөх одоо жилүүдийн үзүүлэлтүүдтэй харьцуулахад энэ бол түүхэнд байхгүй хамгийн бага үзүүлэлт байгаа байхгүй. Тэгэхээр энэ өмнөх үзүүлэлтүүдийн үзүүлэлт байхгүйгээр энийг бол ойлгох боломжгүй. Энэ асуудлын хэр том бага шин чанартай гэдгийг ойлгох боломжгүй байгаа маа. Тэгэхээр заавал тийм харьцуулах тоо баримтыг хайх хэрэгтэй. Тэгээд дээрэс нь тоо баримтыг айлуулах тийм бүхлээр нь авч үзвэж нэг хүнд ногдох ч юм уу тийм жишээлбэл нүүрс хүчлийн нэг хүнд оногдох хэмжээч гэдэг юм уу тийм байдлаар нь харах юм бол илүү одоо үнэн зөв төр зургийг харах болно. Зя тэгэхээр дараагийнхаа бүлэг рүү бүгдээр орцгоё. Дараагийн бүлэг маань the generalization instinct буюу ерөнхий утгаар нь тий ойлгох. Тэгэхээр бид нэр ингээд юмыг альва юмыг ингээд амархан болгож тий айгу ерөнхий утгаар нь ингээд ойлгох юм байна л да. Тэгээ янз бүрийн стереотип ч юм уу тий одоо жишээлбэл тийм хүмүүс тий ийм хүмүүс ингээд тий ч юм уу тийм ерөнхийлэл generalization-ыг бид нэр одоо нэг гоочлж ирсэн мөртлөө тэргүүрээ альва зүйлүүдийг айгу их ойлгох юм байна л да тий. За тэгэл дундаж давхрах ч юм уу эсвэл амир супер эж тий эсвэл хөдөөний гар хэл тий аймгийн нэг хөдөөний гар л хэрэг нэг ингээл амир
угаасаа хүн болгоныг харагдчих байгаа хэрэгтэй. Яг тэр generalization тийм үү. Тэгэхээр энэ дээр одоо асуулт нь юм байсан байна уу? Энэ дээр нэг юм тэр 13 асуултын нэг нь тийм. Өнөөдөр нэг настай ингээд одоо жоохон өрсөн юм тийм. Хідэн одоо вакцин хийлгдэг. Хідэн өөр вакцин хийлгдэг байж байгаа. Тэгэхээр гурван хариулт нь нэгдүгээрт 20%, хоёрдугаарт 50%, гуравдугаарт 80% гэж байгаа. Тэгэхээр цааш ихээ өөрийнхөө асуултыг энэ дээр бодож үзгүй те. Тэгэхээр энэ дээр 100 хариулт нь бол 80%. Тэгэхээр дэлхийн бүх нэг настай бэбинүүдийн те 80% нь дорож 80% нь одоо халдвар төвчний эсрэг вакцин хийлгэсэн байдаг юм байна л та. Гэтэл энэ дээр бас л дахиад хүмүүс хинхэн даяараа те буруу хариулт юм байна л та. Тэгэхээр тэр мань юутай холбоотой гэхээр тэр generalization буюу те амар хит аливаа зүйлийг ерөнхийлж ойлгохдаг тоо холбоотой гэж юм л та. Тэгэхээр энэ дээр жишээлбэл мань хүн ингээд нэг жишээ хэлсэн байгаа юм л та. За тэгээд нөгөө шивэдэд нөгөө ангаагаар сурж байгаа оюутнууд те дадлаг болгож ингэж нөгөө 1 2 дугаар нөгөө дөрөв дэгийг тайлбарласан те төвшний орнуудад очиж ингээд дадлаг хийгээд яг тэн дээр имлгүүдэд оо практис хийгээ те тийг яг ам тим амьдрал тим оо 1 2 дугаар төвшний орнуудад хүмүүс яаж имчлэгдсэн бэ те тэрэн дээр ингээд оо гарчлан ажилт юм байл та. За тэгээ явж байгаа жишээлбэл одоо нэг оо жишээлбэл тим орны те. За 1-р зэргийн орн гээл та 1-р төвшний орны те. Нэг имлэгт очиход те нэг өрөөнд ингээ 60 хүн ингээд суулгацсан. Тэгээд ханан будаагүй тэгээд агааржуулагч байхгүй гэл бодонгууд ойтой шууд юу гэж ерөнхийдчилж бодохгүйгээр энэста амар ядуу орн ядуу газар байна те. Гэтэл яадаг яг үнэндээ болохоор тэр чинь бас ингээд бас хэрэгэр санаатайгаар бас тэгдэг юм байл та. А яг тэгэхээр илүү нөгөө эрүүл мэндийн дэмжлэг туслах шаардлагатай байгаа тэр хүмүүсийг дэмжиж үзүүлэхийн тулд баян хүмүүсийг те ингээд жоохон цаашаа ондоо газарлуулахын тулд хэрэгэрдэгдэг юм байна л да. Нэгдүгээр, хоёрдугаар бас нөгөө имлэгд чинь ингээд хуваарлагдсан тэр төс өртгөө те тэр ханыг бодчихсэнээс илүү ард нь сууж байгаа тэр 60 хүний имчилгээнд зарцуулахаар шийдвэр гаргасан ийм ухаалаг шийдвэрүүд ард нь байдгийг ойлгохгүйгээр ингээд амир ерөнхийдчилж ойлгохдаг манд бидний нэг алдаа юм байна л да. Тэ. За тэгээд миний хүн бас одоо янз бүрийн жишээн төр бас өөрийнхөө бас хувийн жишээнээс бас айгүй дурдсан байгаа. Тэрнээс гадна одоо Африк гэж ярьж дээ тийм үү. Африк гэж ярихаар одоо жишээл бид нар тэгэж шүү дээ Африкт гардаг өвчин гэдэг юм уу. Дандаа Африк тохиолддог зүйлтэй л Африк гэж яриад байдаг. Гэтэл Африк гэдэг маань тийм үү бүхэл бүтэн 54 орн байдаг нэг том тип байгаа байхгүй юу. Тэгээ нэг тэрбум хүн амьдардаг энэ твийг аваачаад бид нэр амир хит ерөнхийдчлээл Африк тв гэж яриад байдаг тийм. Гэтэл Африк тв дотор чинь Сомалиа, жишээлбэл Гана ч юм уу тийм Тунижа гэд одоо нийгэм эдийн засгийн түвшингэрээ тийм шал өөрөөр шиг ялгаатай тийм олон орн байгаа байхгүй. Тэгэхээр тэр 54 орныг аваачаад нэг юм шиг яриад байдаг чинь нугаас бидний энэ тэр generalization тэр гаргадаг хит ерөнхийдчлдэг тэр алтаа гэсэн үг л дээ. За тэгээд нийт олонхийн саналаар гэл ярьдаг чинь бид тэр олонх гэл тэр чинь бас нэг амар тод жишээ байгаа байхгүй. Олонх чинь 51% байж болно 99.9% байж болно тий. Тэгэхээр олонхийн санал гэл хэлчих юм бол тэр нь ясан мэн дээр ямарч утгахгүй зүйл юм байл л дээ тий. Яг 51-99-ийг одоо адилхан хөвж болохгүй шүү дээ. Тэгэхээр яг ийм митинг зүйлүүдээр бид нэг ихэд ойлголтын дээр алддаг учраас тэрнээсээ болж ингээд буцаад аливаа зүйлэгтэй ингээд буруугаар ойлгох эсвэл буруугаар ингээд хандлага тийм хандлагуудаа байдаг юм байна л да. Тэгэхээр энийг ингээд бас ингээд засахын тулд тэр хүмүүс яах ёстой вэ гэхээр аливаа зүйлийг ингээд ерөөсөл хит ерөнхийдчилж ойлгохгүйс айгу зайлсхийх хэрэгтэй юм байна л да. Хэрвээ тэгж ойлгож байгаа тийм ойлголтууд байдаг бол тэрийг үгүйсгэж яагаад тэгж би ойлгохдаг үлээ илүү ингээд дотгошоо орж ухаж цаадах тэр шалтгааныг олж тогтоох та гол зорилго нь шүү дээ юм л да. За тэгээд бүгд тэ дараагийнхаа бүлэг рүү оръё. За дараагийн минь бүлэг нь болохоор энэ зүйл бол хувь заяа гэж боддог тийм. Энэ дээр эмчийн минь нэг залуу байхдаа хийжсэн.
нэг илтгэлийн талаар чи гардаг л да. Энэ илтгэл дээр дэлхийн дөрөвдүгээр төвшин баян улсууд юм. Хөрөнгө оруулагчдад тавьсан илтгэл байгаа. Тэгээд тэр хөрөнгө оруулагчдыг одоо илүү Африк, Азийн орнуудад хөрөнгө оруулагч гэдэг тийм байдлаар илтгэл тавьсан байгаа. Яг тэгэхээр одоо Африкийн орнууд бол одоо эдийн засгийн нь бол одоогийн байдлаар өндөр түвшинд хүрээгүй байгаа ч гэсэн нийгмийн талаас нь, эрүүл мэндийн талаас нь боловсрол маш том том акцууд гарч байгаа, хурцтай акцууд гарч байгаа. Тэгээд хэдэн 10 жилийн өмнө бол Азад яг ийм адилхан одоо үзэгдэл гарсан. Тэгээд үүний дараах нь болохоор дагаад эдийн засгийн хурцтай хөгжижсэн юм а гэдэг талаар ингэж хэлтэл тавьсан. Тийм болохоор одоо Африкт та бүхэн хөрөнгө оруулах хэрэгтэй гэж. Тэгсэн чинь энэ илтгэлийн дараа нэг хүн үрчсэн. Нэг хөшин баян хөрөнгө оруулагч үрчсэн. Би өмнө нь Африкт амьдардаг байсан би мэдчихээн. Тэгээ би хэлэхэд бол Африк хизээч орчин үеийн нийгэмтэй хөл нийлүүлж алхаж чадахгүй хизээч бүр энэ бол Африкийн хувь заяа гэж хэлээд яваад төсөн. Тэгээд зохиолч маань юу гэж бодсон бэ гэхээр хүний ингэж одоо юмыг хувь заяа хизээч өөрчлөгдөхгүй гэж бодож байгаа зүйл бол одоогийн нөхцөл байдлыг бодтойгоор баримттайгоор харах тэр нүдийн мэлмиг нь хаачдэм шүү гэж бид нарт одоо сургаж хэлсэн байгаа. Тэгээд ингэж баримтээр харуулчих юм бол Африк бол үндэ сая 80 хэлсэн те олон янзын улс байдаг. Тэгээд зарим улс нь бол хамгийн том тав улсын сонгоод үзэхэд бол аль хэдийн нас дундаж наслт нь бол дэлхийн дундаж наслтаас өндөр болсон тий. GDP-ийнх нь өсөлт нь дунджаар 5% та болсон байгаа. Энэ бол Европын 2% гэдгээс л хамаагүй өндөр өсөлт болоо явцсан. Аль хэдийн эрэг тийм өөрчлөлтүүд гараад ирсэн байгаа. За бас нэг хүмүүс юм буруу бодод идэг зүйл нь болохоор соёлын үнэт зүйл бол өөрчлөгдөхгүй гэдэг тийм зүйл байдаг. Яг тэгтээ ингээд баримтнэр харагдах юм бол ямар ч соёлтой улс байсан гэсэн соёл гэхээсээ илүү орлогын түвшин тухайн хүн улсын одоо үзэл бодолтэй чиг хандлагыг илүү тодорхойлоод байх шиг санагдсан юм л да. Баримтнэр ингээд тулгуурлаад хэлэх юм жишээлбэл эмэгтэйчүүдийг одоо илүү эцгийн эрэгтээс ихэнх эрэгтээс гэж үүдэг те. Эцгийн эрэгтээс та улсууд бол их хэвчлээ Азууд тийм бол Азийн үнэт зүйл гэж хүмүүс бууруу таш ойлгох нь байдаг. Гэтэл энэ нь болохоор зөвхөн Азиях байгаагүй хэдэн одоо 10 жилийн өмнө бол Европ Америкч гэсэн үзэгдчихсэн тийм зүйлүүд байгаа. Тухайн үед одоо Европ Америкчууд бол орлогын түвшин 2-3 дугаар түвшинд байсан. Одоо тэгээ 4 болоо 4 болсныхаа дараа тодорхой хугацаа өнгөрсөн өнгөрөнгүүт тэр нэгэд айж марайл болох эмгтээчүүдийн тэгшэрхийг дэмжсэн тийм үзэл баримтлал руу айж мар ингэ иргэдийнх нь хумсар шилждэг юм байна л да. Энэ ч гэсэн Азад бол явагданаа. Харин энийг бол Азчууд өөртөөхөө одоо төрөлхөөс соёлын одоо бүр хөдөлшгүй үндсүүл гэж буруу ойлгож болохгүй гэж зохиолч байна. Сануулсан байгаа. За тэгэхээр дараагийн бүлэг маань single perspective instinct буюу те альва зүйлийг дэндүү нэг өнцгөөс харах те хит нэг талыг баримтлсан хандлагатаар дүгнэх гэж байна. Тэгэхээр хүн гэдэг чинь ерөнхийдөө бид нэр тийм уусан ингээд альва зүйлийг ингээд ойлгоход амархан хялбархан санаануудад айгүй дуртай байдаг юм байна л да. Яагаад гэвэл тэрийг айгүй амархан хүлээгээд авчдаг, амархан тайлбарлждаг, ойлгоход амархан. Гэтэл дэлхий дээр болж байгаа үйл явдал тэгэл альва зүйл чинь тийм ганцхан нэг dimension-ийн биш те олон dimension олон талтаар явдаг олон айгу бидний бодож байгаас илүү хамаагүй илүү комплекс тийм хүн юм нөө те нэг өнцгөөс хараад ойлгохгүй нэг өнцгөөс харж байгаа бол тэр хүн зөвхөн нэг л талыг нь харна гэсэн үг шүү дээ те тэр тэрнээсээ болоод бас бид нэр ингээд айгу альва зүйлд ингээд буруу дүгнэлт өгөх те буруу харддаг юм байна л да. Тэгэхээр endangered species буюу хит хуурцсан одоо амьтад байна тийм хуурцсан амьтад. Тэгэхээр одоо энэ дэр нэг 13 асуултынх нь нэг нь бас байна л да. Сонгодог асуулт. Тэгэхэд 1996 онд бар те тэгэл панда тэгэд нөгөө rhino чивлээ. The rhino гэж хэлчихсэн. Тэгэхээр энэ гурван амьтан маань өнөөдөр яг хит ховцоо амьтны тоондо байдгүй те. Тэгэхээр эндээс
тэр гур амьтны 2 нь эсвэл 1 нь эсвэл алимч биш гэсэн хариулт байгаа юм л да. Тэгэхээр энэний зөв хариулт нь бол үндэ алимч биш. 1996 онд нөгөө гур амьтан маань тий ховорцсон амьтны чагсалтанд орж ирсэн ч гэсэн сүүлийн 20 жилийн дотор тий бас бидний хүндрэлтний бас тэр одоо янз бүрийн активистүүдийн тий тэр амьтдыг хамгаалах үйл ажиллагаа амжилттай хэрэгжсэний ачаар ч юм уу тий бидний бас зөв үйл ажиллагаа явуулсны ачаар тэд нар маань тэр нөгөө ховорцсон амьтдын улаан чагсалтаас гарсан байдгийм байнал та. Тэд нэрээ нэгсэндэ тоолгоо нь ихсээд тэр чагсалтаас гарсан гэсэн үг. За тэгээд дээрэс нь нэг тийм сонирхолтой бас нэг жишээ байгаа л та. Тэр маань энэ хүн 2002 онд Паскал Макомби гэд Мозамбик улсын ерөнхий сайд тасанта уулзчихсан юм байл та. Тэгэхээр Паскал Макомби бол 1994-с 2004 онд тэ 10 жил Мозамбикийн ерөнхий сайдаар ажиллажсэн хүн байгаа. Тэгэхээр мань хүнтэй ингээ уулзаад их нөгөө Мозамбикийн эдийн засгийн прогресс, эдийн засгийн өсөлтний хэрэг явж байгааг ингээ асуусан байна л да. Та эдийн засгаа хөгжиж байгаа үсгийг нь яаж шинждэг вэ гэж. Тэгэхээр дотоодын нэг хүн доногдох дотоодын нэвтрэгт хүн ч юм уу те бусад тийм хэмжигдэгүүнүүдийг хардггүй гэдгсэн чинь тэр хүний хариулт ингэж хэлж байгаа юм л та сонирхолтой нь мэдээж тэр өсөлтийн тоонуудыг те статистик бол харна гэхдээ бид нар маань зөвхөн статистикээр харахаар дэндүү өрөөсөлт өгд юм аа. Тэгэхээр манад 5 сарын 1 болгонд тийм баярын марч болт юм байл та те баярын чагсаалт. Тэгэхээр энэ нь болохоор тухайн улсын хамгийн алдартай хүн болгон оролцох дуртай те тэр өдр хамаг байдаг гоё өмсэт те оролцдог тэр чагсаалт дээрээ хүмүүсийн өмсөж байгаа гутлуудыг нь ажилтдаг гэж. Тэгэхээр тэнд тэр хүмүүс хамгийн гоё гутлаа өмсөйл очдаг. Тэгэхээр тэр хэр гутал өмсөх чадвартай энэ хэр яаж гээ гутал ч юм уу эсвэл хин шинэ гутал өмссөн байх. Тэрнээс нь харж тухайн улсын хүмүүс маань хэр амьдралтаа явж амьдралын дээшилчд оролцож гэдгийг бас шинжиж чаддаг гэж байгаа юм л да. Тэгэхээр энэ хоёрыг хослуулж харснараа мэн хүн те бас зөвхөн гэж статистик хараад үүрэлт гаргачихдаг шүү дээ. Бас ард түмнийгээ мэдэрч ингэж одоо олон талын мэдээлэл аваад тэрүүн дээр үндэслэсэн дүгнэлтээ гаргадаг одоо энэ дээр нэг сонирхолтой жишээ болж орж байгаа юм л да. А тэгэл мэдээж бас нэг сонирхолтой энэ бол янз бүрийн жишээнүүд байгаа. Тэгэхээр мэдээж та бүхэндээ бид нэр тэндээс нь шилээд түүгээд ярьдаг байгаа те. Тэгэхээр Кобулсыг хүн болго мэдэх бах те. Коммунист орн Фидель Кастро олон жил амьд байхдаа энэ орныг те коммунистаар нь үдэрдэж явсан. Тэгэхээр бас нэг сонирхолтой нь Куб маань хичнээн одоо жоохон буураар нь те. Яг 1-р төвш 2-р төвш дээр л нэгнээсээ мэдэхгүй л байл та. Тэгэхээр тэнд ордогч гэлсэн тэр улсын эрүүл мэндийн салбар нь те. Айгу мундаг байт юм байна л та. Тэр бүхэл нөгөө коммунист орнуудын эрүүл мэндийн салбарт хүмүүсээ айгу нөгөө тэг шуурлдаг учраас те. Ядуу буура гэлтгүүгээр нь эрүүл мэндтэй хамруулж чаддаг учраас тухайн улсын эрүүл мэндийн хүмүүсийн эрүүл мэнд те статистик янз бүр одоо хүүхдийн эндэгдлийн тоом огч юм уу те бусад орцонтой харьцуулахаар айгүй өндөр үт юм байл та. Тэгээд мань хүн тэр ковид персентаж тавьж байхдаа энэ мэдээллийг н одоо эрүүл мэндийн сайд нь харчаад босч өсрөө те эсвэл манайх бол те ядууны дотор хамгийн эрүүл хүмүүс нь гэж хэлсэн байдаг те. Гэтэл нөгөө өнцгөөс нь хараад ирж мань хүн дэлгэдэв. Угүй ээ. Тэр эрүүл мэндийн сайдны хэлж байгаа нь бол буруу шүү. Манай улс бол тий. Эрүүл орон дундаас хамгийн ядуун гэж тодорхойлсон байдаг юм л та. Тэгэхээр тэр маань яг хоёр өнцгөөс нь харсан. Хоёлоо зөв гэхдээ яг тэр дараагийн өнцг нь гэд альва зүйлийг тий. Тийм ээ. Нэг ойлголтоор ойлгохгүй тий. Нэг шугамар ойлгохгүй яг ингээд хоёр өнцгөөс нь харсан ойлголтоор ингэж өнцгийг ойлгож илүү дүгэлт гарах юм бол тий. Зөвөр ойлхно гэсэн тийм санааг л яваад байгаа юм л та. Тэгэхээр энэс бас бид нэр яаж сэргэлгүй өөртөө яг яаж ойлгохгүй гэхээр мэдээж бодож байгаа тэр бодол санаагаа тий өөрө тестлэх ёстой л та. Тэндээс биш тэр одоо нэгэнтээ одоо А Б С зөв гэж итгэсэн байсан бол тий. Дандаа зөв юмнууд зөв одоо жишээнүүдийг хайж тэрийгэ баталдаг ч юм уу. Тэгэхээр чин буруу л авчиж байгаа юм л та тий. Тэгэхээр тэрнийхээ эсрэг бас аргументийг сонсоод те тэрийг нь бас няцааж ийж бас тэндээс чинь яг бодит
зург нэг харагдах хэвээр байл та тий. А тэгээ мэдээж ингэдэг нэг экспертэд байна тий. Экспертэд бол гэдэг маань яг нэг зүйлд ингээд айгүй гүнзгийрч ороод тэндэлэг болцсон. Гэхдээ тэднэрийн хардаг үнцэг болохоор нэг л байдаг тий. Тэгэхээр альва экспертүүдийн хэлж байгааг бол бас тунгааж ойлгох хэвээр тий. Тэгэхээр тэднэр бол нэг л өнцгөр харж хэлж байгаа гэдгийг нь цаана ойлгох хэвээр тэндэс биш яг мэрэгжлийн эксперт хэллээ гэд шууд хэрэгээр нь хүлээж авах шүү дээ. За тэгээ дээрэс нь мэдээж тийм хялбархан одоо simple ideas хялбархан санаа хялбархан шийдлүүд гэдэг маань өөрөө асуудалтай байдаг л та. Тэгэхээр яг тэгэхээр чинь амьдрал дээр яг ингээд ямар ч юм шуулуу шугамар явдггүй те. Тэр нь ингээд олон одоо хүчин зүйлүүд нөлөөлж байгаа шүү дээ те. Тэгэхээр тэр болгоныг нь бас ингэж ойлгож чийж аливаа зүйлэгтэй бас ингээд зөвөөс зөвөр зөв өнцгөр те фактн дээр толуулж харах юм байна л та. За тэгээд дараагийнхаа 9 дугаар бүлэг рүүгээ орцгоё те. За 9 дугаар бүлэг нь болохоор аливаа зүйлийг буруушах, хүнийг буруушах гэдэг тийм хандлагын талаар байгаа. За энэ дээр нэг ичигээр эхлэе л та. Зохиолч маань оюутнуудад хичээл заадаг байгаа. Эмч болох зангаахан оюутнуудад те. Тэгээд нэг хичээл дээр ингээд олон улсын томоохон эмзэн компаниуд ядуу буурай орнууд тхихэн тохиолддог өвчнүүдэд хангалттай хөрөнгө оруулах чаддгүй хөрөнгө оруулахыг хүсэхгүй байна. Яагаад тэгэхээр тэндээс ашиг багвалт олдог болохоор гэд. Тэр өвчнүүд нь жишээлбэл малариа ч юм уу эсвэл нойргүдлийн өвчнүүд те. Эдгээр өвчнүүд хангалттай одоо хөрөнгө оруулж ийм өвчний эсрэг ийм сайн гаргаж чадахгүй байна гэд ярьсан байна л да. Тэгсэн чинь хамгийн урт хугацаас нэг оюутан тэтрийг нүүрлэн цохих хэрэгтэй гэж шанаадах хэрэгтэй гэж. Шанаадаг тав тий. Яад ийм тэтэр гэдгсэн чинь. Тэгсэн чинь манай зохиолч за тэр би хэдэн долооногийн дараа томоохон Норвегийн эмзэг компанид уулзах гэж байгаа. Тэдний пиод тийшээ очиж уулзаад хинийх нь нүрэлөө шанаадах уу гэж тэгсэн чинь. Нөгөө оюутан нь CEO-ийнх нь нүр юм болов гэлтсэн. CEO ч энэ зүгээр л одоо хүмүүсийн сонгосон хүн л байгаа шүү дээ. Ямар ч буруугүй гэлтсэн. А тэгвэл одоо удирдах зүйл юм болов гэл. Удирдах зүйл ч гэхдээ одоо хувьцаа эзэмшигч сонгосон хүмүүс байгаа шүү дээ гэл. Тэгсэн чинь за тэгвэл хувьцаа эзэмшигчд юм байна. Хувьцаа эзэмшигчд хэн байж болох вэ гэлтсэн чинь томоохон эмзэн компаниудад хөрөнгө оруулж байгаа хүмүүсийн хөвшлөн тэтгэврийн сангууд гэдэг юм л да. Өөрөөр хэлбэл эмээ өнөр гэсэн үг. Та нарын эмээ өнөр гэсэн үг шүү дээ. Та нарын эмээ өнөрийнхөө нүрэлөө очиад одоо тэгэхээр те ийм одоо тогтвортой одоо юу ийм зэн компани руу хөрөнгө оруулаа. Дээрээс нь тэтгэрийг ингэж тогтвортой орлоготой бай гэж хардж байгаахын төлөө эмээ өгийнхөө нүрэлөө одоо санаатах нь шүү дээ. Тэгээ дээрээс нь хэрэв та нар эмээ өгөөс мөнгө авдаг ч юм бэлэг авчихсан бол өөртөө санаатах нь шүү дээ. Тэгээ хэлсэн юм л да. Энэ сонирхолтой зүйл юу харуулад байна гэхээр хүн альваа хүнийг те ямар нэг юм зүйл болохоо байсан гэд одоо тэрний төлөө буруутгах юм бол ямар ч үр дүнд хүрэхгүй. Эцэс тэр чинь өөр дээр чинь тулна. А харин яах вэ гэхээр альваа зүйлийг буруу болонгоот нь хүнийг буруутгах биш тэрний цаана ямар системийн алдаа байгаа вэ гэдгийг олж харах хэрэгтэй байна л да. Хүн хин нэгнийг ингээ буруутчих юм бол одоо тухайн асуудлын талаар тий ботхоо болчихно. Оо за энэ хүн буруутай энэ хүнийг шийдэх хэрэгтэйгээл тэгэл одоо асуудлын шийдвэрийг яаж гарч болох уу дахиад яаж энэ алдаа гарахгүй байх уу гэдэг талаас нь өгт ботхоо болол тэгэл үндэ бол тэн дээр асар том системийн алдаа байсан. Тэгээ системийн алдаанаас дахиад энэ алдаа энэ буруу зүйл давтагдсан тий. За энэ дээр бас нэг зүйл хэлсэн 2015 онд Сирийн 4000 гаруй дөрөвчтэй Европ руу дөрөх гэж хагаад дундад тэнгист амиа алдсан ийм аимшигт одоо ньюс мэдээ сониувлэр телевизээр их гарч ирсэн. Эмний цаана болохоор хүмүүс буруутныг нь дорн болсон. Энэ болохоор нөгөө төрөгсдийг одоо тий хямдхан хийдэг завар ингэж Европ руу гаргачихсан тэндээс ашиг болгочихсон хитгэн тийм луурчд байгаа гэж шууд тогтоогоо л тэгэл тедрлүү ингээл хуруугаччлаад хэлсэн. Харин манай зохиолч энэний хавь нь ямар нэг системийн алдаа байх нүг шалгаж үтсэн. За шалгаад үтсэн чинь өндөө бол Европын хуулиар бол дөрөвсөд бол Европ чөлөөт орох хэрэгтэй байдаг. Харин дөрөвсөд үсвэл хууль бас цагаачд туу гэдгийг нь ялхад хэцүү юм байна л да. Тэгээ ялхад хэцүү болонгууд нөгөө өндөө л тий онгоцоор тий аюулгүй байдлаар ингээд Европ руу
Түркэс ч юм уу орчиж болно. Тэгээ Түрк дээр ингээд түрксэд ингээд билет авах гэдэг нь та нарыг цагаач хууль бус цагаач биш гэдэг яаж батлах ингээд билет худалдтгүй юм байна л да. Тэгээд энэ одоо нөгөө сайн хууль байгаловч хууль нэг хэрэгжихгүй тэр хэрэгжих систем бүрлдэггүй байгааг ингээд цохолж байна олж гарсан. За гэх мэтчлэнгээр юм системийн талаар сайн анхаарах хэрэгтэй. Дээрэс нь ямар нэгэн зүйл бол зүв болоод эхлэнгүүд бас тодорхой нэг те авиастай лидер ч юм уу мундаг одоо манлайлагчийн л одоо ач гавья гэдэг байдлаар бас харж үзэх хэрэггүй. Тэрний ард бас л одоо үр дүнтэй ажиллаж байгаа систем байгаа. System гэж хэлээд байгаа юм болохоор саяхан шиг те хууль ээж олон эсвэл дид бүтц одоо нүгний хууль хэрэгжүүлэх олон шат олон одоо дид бүтцийн байгууллагууд дээрээс нь технологиг бас хэлээд байгаа юм л та. За 2014 онд гарсан Ebola гээд Африкт гарсан асар одоо халдвартай өвчнийг дарж чадсан, намдаж чадсан гол шалтгаан нь болохоор тэний ард ганцхан гавьяатан байгаагүй одоо олон улсын байгууллагууд хоорондоо маш дүр дүнтэйгээр хооронд одоо хамтарч ажиллаж чадсан. Эсвэл нутгийн эрүүл мэндийн ажилтнууд одоо энэ өвчнийг тархахгүй тулд яах хэрэгтэй вэ гэдгийг иргэдтэй одоо тасралтгүй ухуулжсэн дээ. Тэр арга хэмжээнүүдийг ахуулж чадсан. Энэ бүхний ачаар одоо Ebola бол тархаагүй тухайн үед намжиж чадсан юм а гэж цохолж мэдээ тайлбарсан байдаг. За тэгэхээр бүгдээрээ номынхаа 10 дугаар бүлэг рүү оръё те. Тэгэхээр 10 дугаар бүлэг мэнд urgency instinct буюу хит яарч одоо сандарсан хандлага. Тэгэхээр энэ нь бас ингээд хүнд байдаг тийм хандлага байт юм байл та ингээд хит одоо таа хүн мэдчихэж штэ хит яарснаас болоод ингээд алдаа гаргадаг ч юм уу те эсвэл буруу шийдвэр гаргадаг ч юм уу айлгой зүйлийг буруу ойлгодаг ч юм уу те. Тэгэхээр одоо л хийхгүй бол тэгэл өөрөө эзээч бүтэхгүй. Тэгэл маргааш дэндүү хожимд чинь гэл. Яг одоо та удалдаж авахгүй бол одоо бүгд дууслаач гэдэг юм аа гэл. Тэгэхээр танд хүн танил сонигдчихэж магадгүй те. Альва зүйлийг ингээд нөгөө одоо ямар дэлгүүр ч юм уу те юм а зархтаа бас стандарт дэгдэн штэ те. Яг одоо хямдарсан байна те. Яг одоогийн хямдралыг та алдах юм бол те дахиад хизээч юм хямдрал олдохгүй шээ гэдэг юм уу те. Тэр тэр бас нэг маркетингийн нэг арга واخгүй тэр таны urgency instinct буюу те хитрхэн яарч сандарснаас болдог тэр хандлагаас болж те хандлагыг чинь одоо ашиглаж тэн дээр нь юм а зарах гэж байгаа маркетингийн нэг сонгодог арга байгаа юм л та те. За тэгэхээр энэ дээр нөгөө сонгодог 13 асуултын нэг дээр нь ийм асуулт байсан байна л та. Дэлхийн цаг агаарын экспертүүд те дараагийн 100 жилд дэлхийн дундаж температур нэгдүгээр одоо өснө те илүү дулаахан болно. Хоёрдугаард хивээр үлдэн, гуравдугаард хүүт одоо илүү буурна гэж. Тэ илүү хүүтэрнэ гэдэг. Тэгэхээр энэ дээр та хариулт бодсон гар нь ямар хариултыг авсан бэ? Тэгэхээр зөв хариулт нь бол мэдээж дэлхийн дундаж температур те ихсэж байгаа. Одоо global warming буюу те дэлхийн хэд одоо дулаарл болж байгаа учраас те тэрийг за энийг энэ дээр болохоор сонирхолтой нь ихэнх хүмүүс зөв хариулсан байт мэй байл та. Хэд 80 орчим хүн те хүмүүсийн 80 орчим хүн зөв хариулсан. Тэгээд нөгөө асуултууд нэр хариулж байгаа яагаад энэ асуултан дээр бүгдээрээ ингэж зөв хариулаад байгаа ч юм уу те. Тэгэхээр энэ нь бол та бүхэн мэдж байгаа global warming гэдэг дэлхийн дулаарл гэж мэдээгээр айгүй их явсан те. Сони хэвлэлээр айгүй их явсан. Эндээс болоод жишээлбэл 2015 оны Парисд те дэлхийд цуглаад Paris Agreement гэдгээр Парисийн хилцэлгээд гар үсгээ сурсан байгаа те. Тэн дээр дэлхийн дулаарлтай холбоотойгоор те одоо CO2 ч юм уу те нөгөө хортгийн утааг ингээ багасгах ч юм уу те. Тэн дээр ингээд дэлхийн даяар хамтарч тохирсон байх жишээ те. Одоо энэ дээр хамгийн энийг хамгийн ихэлсэн бидний анхааралд авчирч өгсөн буянтай хүн бол Америкийн дэд ерөнхийлөгч Асан Ал Гор. Тэгэх хүн болгон Ал Гор гэд мэдэх бах. Ал Гор маань анх тэр дэлхийн дулаарлтаа нөгөө презентаци хийгээд дэлхийд аяар ингээд цацгаас өмнө Ханс Рослингийг уржсэн байл та тэр нөгөө Gap Minder гэд тэр мэдээллээ тэ тэр чарт тэр графика бид нар тэр үзүүлээчээ гэд. Гэтэл мань хүн
зөвшөөрөг байдаг. Тэгэхээр яагаад гэхээр нөгөө дэлхийн дулаар л гэж хүмүүсийг ингэж сандрагч те тэрүүн дээр үнслэж хурдан яаралтай шийдвэр гаргуулахын тулд одоо хүмүүсийн те одоо хамгийн одоо worst case scenario буюу те хэрвээ дэлхийн дулаар л явагдах юм бол одоо хамгийн болцсошгүй байж болох муу магадлал нь те юу байх вэ гэдэг тэрийг нь л харуулах гад хүчин одоо хүчээр мэргүнэг дээр одоо график дээр харуул гэд тушаалаг өгдөг. Гэтэл мэргүн болохоор одоо энэ яагаад хамгийн гол нь мэргүн цаад учир нь ойлгоод байл л да тий. Тэгэхээр тэрийг үзүүлж байгаа алгоритм санаа нь бол бас буруудах гарахгүй яагаад гэх юм бол хүмүүсийг бас ингэж ийм юм болж магадгүй шүү гэж хурдан сандрагч тэн дээрээ үндэслэж зөв яаралтай шийдвэр гаргуулахын тулд тий яг одоо тэр хүмүүсийн urgency instinct буюу тий одоо яарч сандарснаас бол шийдвэр гаргадаг тэр хандлагыг нь тий өдөөж гаргахын тулд тэр хүнийг түлхсэн байгаа. Тэгэхээр мань хүн гэхдээ юу гэсэн бэ гэхээр уучлаарай би чадахгүй тий ингэж би яг тийм байж уулзчихгүй хамгийн тийм муухай тохиолдол одоо муухай магадлалтай тийм ийг нь би харуулж чадахгүй яагаад гэх юм бол эн чин одоо нэгдүгээр шидргаас хоёрдугаар та яг ингээд зөв өнцгөөс нь харуулхад тий одоо яг тэр буруу талаар л яваад байна гэсэн үг л дээ тий тэгэхээр яг энүүн шиг бид нэр бас альва зүйлийг ингээд хит яарсан ч юм уу тий сандарснасаа болоод буруу өнцгөөс хардаг буруу шийдвэрүүдийг гаргадаг тий. Тэгэхээр энэ дээр хүн болгон тав хүн өөрт чинь бас тохиолддог бах тий. Хит яарснаасаа болоод ингэж лээ ч юм уу тий. Тэгэхээр тэрнээсээ болоод ингэж буруу өнцгөөс харж болдгийн байх шүү тий. А тэгээд энэ ном одоо домынхаа энэ бүлгийнхаа төгсгөлд дэлхий дээр ингэж учирч байгаа тий. Хамгийн том эрсдлүүд юу вэ гэдэг дээр энэ хүн хариултад өгсөн байгаа тий. Тэгэхээр нэгдүгüүрт нь бол тэн дээр оо дэлхийд аяар тархаж халдварт өвчин байж болно тий. Хоёрдугаарт нь дэлхийд аяар санхүүгийн ямрал болох юм бол биднэрт хамгийн том эрсдэл болно. А гуравдугаарт мэдээж дэлхийн дайн болвол а дөрөвдүгээрт дэлхийн дулаалттай холбоотой өөрчлөлтүүд а дөрөвд хамгийн тавдугаарт хамгийн сүүлд нь extreme poverty буюу тий хит ядуурл энэ таван эрсдэл манд оо бидэнд болцсошгүй хамгийн оо фактор тулгуурлсан үндсэн таван эрсдэл тий. Тэгэхээр хит яарснасаа болоод ундаа эрсдлүүд эндүү их оо нөөц оо болцоогоо шахаж чагаад энэ таваа мартчихгүй энэ таваг хамгийн гол нь бид нэр тий хамгийн дэлхийн тохиолдож бол хамгийн том эрсдлээр үзэж асуудлыг шийдвэрлэх гэсэн юм байна гэж ойлгож. За тэгээд хамгийн сүүлийн бүлэгт маань болохоор ингээд 10 тий шалтгаанаагийн тайлбарлалтлаа дэлхийг зөв өнцгөөс нь факттай харах тэр харахын тулд те ямар алдаагаа засах талаас нэгэд зөвлөгөө өгчлөө те. Тэгээ хамгийн сүүлийнх нь 11-р чаптерт болохоор зохиолч мэн. За тэгвэл одоо зөв өнцгөөс нь харахын тулд бид нар шаардлагатай ямар харах хэмжээ авах хэрэгтэй гэдэг талаар тайлбарласан байгаа. Жишээлбэл одоо боловсролын салбарт яах хэрэгтэй гэж энэ төрөнд бид нар үр хөвгттэй дэлхийн ертөнцийн хамгийн үндсэн ойлголтуудыг ойлгомжтойгоор тайлбарлаж хэрэгтэй. За тэгээд бас дээрэс нь ийм зан чухал зан төлбөрийг одоо төлөвшүүлэх хэрэгтэй байл. Тэр нь болохоор даруухан байж бас сониуч байх гэдэг ийм зан төлөв юм байна. Даруухан байна гэдэг нь болохоор ер нь бол ингээд өөрийнхөө мэдрэмжинд найдаад тий би мэдэн чадна гэд ингээд өөрийнхөө хэдэн жилийн өмнөх мэдлэгтэй найдаад альва зүйлийг шийдвэрлэх биш. Миний мэдлэг чинь тий хуучирсан байж магадгүй ч гэдэг юм уу. Эсвэл өөр шин одоо фактууд гарч ирээд миний бодож байгаа зүйл буруу болсон байж магадгүй гэдэг талаас нь гэж илүү даруухнаар юмыг харж тэгээд хэрэв өөрийнх нь буруу байх юм бол үнэн зөв нь юу юм бол гэж тэрийг сонирхдаг, сониучрахдаг тийм одоо зан төлөвийг л өр хөвтэй төлөвшүүлэх хэрэгтэй гэж зөвлөсөн байдаг. За бас бизнесийн салбарт ажиллаж байгаа хүмүүс зөвлөхэд бол мэдээж хэрэг ажилтнуудтай цуг ажиллаж байгаа хүмүүстэй дэлхийн талаар хамгийн энгийн ойлголтуудыг тест аваадч болов те шалгаад үзэх хэрэгтэй. Хүмүүс тест авах юм бол өөрийнхөө ямар одоо буруу ойлголттой буруу таша бодолтой байсныг анзаарна. Тэгээд сонирхоод зөв хариулт нь юу яагаад зөв байгаа юм гэж асуух болно. Тийм болохоор цуг ажиллаж байгаа хүмүүс болон одоо өөрийнхөө ажилтнаасаа эн энгийн асуултуудыг асуугаад үзэрээ. Тэгээд зөвхөн дэлхий биш орон нутгийнхаа энгийн маш чухал
макро үзүүлэлтүүдийн талаар одоо банк мэдээллийг өгч явах хэрэгтэй шүү гэж хэлсэн байдаг. Тэгээд хамгийн бизнес одоо ажиллаж байгаа хүмүүсийн хамгийн наад зах нь мэдэх ёстой зүйл бол ирээдүй бол ирээдүйн тийм хамгийн өсөлт хөгжөлттэй маркет зах зээл бол Америк ч юм уу тийм баруун Европ биш Аз тийм ялангуяа Африкт Африк руу шилжиж байгаа шүү гэдгийг ойлгох хэрэгтэй гэж одоо цохон тэмдэглэсэн байна. За тэгээд хамгийн сүүлд нь хэлэхэд бол та бүхэн одоо өдөр тутам сэтгүүлчдээс ч юм уу ус төрчдөөс авч байгаа энэ мэдээлэл нь бол итгэж үнэшээд хэцүү одоо тэр чинь бол дандаа нэг талыг барьсан илүү дэлхийн ертөнд буруу тийшээгээ муу тийшээгээ явж байгаа гэдэг байдлаар харуулах тийм негатив мэдээнүүд их байдаг болохоор тэрийг анзаараад мэдээнд хэтэрхий найдахгүй байх хэрэгтэй гэж одоо зөвлөсөн байдаг. За энэ хүрээд бид хоёр маань номоо ингээд дуусгаж байна те. Тэгэхээр үнэхээр бид одоо ертөнцийг бид нэр бас айгуу буруу өнцгөөс харж ирсэн мэт буруу ойлгож ирсэн байна гэдгийг энэ номоор бид нэр ойлголоо те. Тэгээ бас хамгийн гол нь яагаад буруу ойлгож ирсэн тэрийгэ яаж засах ёстой гэдгийг энэ хүн яг факттайгаар хэлж өгсөн нь миний бодлоор хамгийн үнцэнтэй зөвлөгөө юм болоо те. А тэгээ бас бид дэлхий бид нэр сүүлийн 200 жил хүн төрөлхтний хувьд биднэрийн үр чадсан одоо оргил те бүтээсэн зүйлүүд маань те үнэхээр өөдрөг амжилтанд үнэхээр хүрсэн юм байна шүү те. Тэрийг би бас эндээс айгүй ойлголоо гэж бодож байна те. Өөртөө амьдрал дээр згсэн бододсг юм бол бидний өвөө эмээнэр ямар нөхцөлд амьдарчлаа, аав ээжний үе социализмын үед ямар амьдралын төвшөнтэй байлаа, одоо бид нар ямар юу болчиход байгаа вэ те. Бид нар байнга л одоо нийгмийн шүүмжлэл болохгүй байх бүтэхгүй байх гэж ярьдаг ч гэсэн нэг жоохон амс хийгээд ингээд бодоод үзэх юм бол нэрэл амьдрал үнэхээр дээшлж байгаа юм шиг санагдлаа. Тэгээд ямар ч баримт нотлохоогүй ингээд одоо цохолтаал те болохгүй байх бүтэхгүй байх гэл ирээдүгэ хараар харжсэнд орвол баримтаас хөөд үзэх хэрэгтэй. Баримт чинь таны бодож байгаагаас эрэг өөдрөг байх магадaltaа шүү гэдэг энэ мессежийг тохиолч минь энэ номороо дамжуулаад бид нарт түргэсэн байгаа маа. За энэ хүрээд энэ удаагийн дугаар маань өндөрлөж байна. Та бүхэнд энэ ном маань таалагдсан гэдэгт бид хоёрын зүгээс те бас итгэлтэй байна. Тэгээд дараагийн хадугаараар уулзлаа. Түр баяртай. Баяртай.